Улсын нам дүүрэг ахан улс дүүрэгтэй хамтран ажиллахаар болсон байна. Мөн Монгол солонгосын эмч нарын холбоо энэ үеэр хамтран ажиллах сануулж чигт гар үсэг зурсан байна. Энэ бүх ажлыг бүгд найрамдах солонгос улсын юу медикал туур эмнэлэг зохион байгуулсан байна. Бүгд найрамдах Солонгос улсын Юу Медикал Тур компани манай улсад өөрийн төлөөлөгчтэй болсноор монголчууд бид хамгийн хямд зардлаар өмнөд Солонгосыг зорж эрүүл мэнд хийгээд бусад олон төрлийн үйлчилгээг авах боломж бүрдээд байна. Солонгосын тур компани ийхүү өөртөө жуулчтай авч эхэлсэн нь тээврийн зуучлалын гихмит олон зардлыг хэмнэхээс гадна хамгийн сайн үйлчилгээг хямд зардлаар монголчууд авах үүд хаалга нэгдэж байгаа юм. Цаашид манай байгууллага Монгол улсад эмчлэгдэх боломжгүй өвчтнүүдийг илүү боломжит үнээр илүү сайн үйлчилгээг авах тал дээр хичээн ажиллана. Монголчууд Сөүл хот, Чэжу арлын аялалд их хамрагддаг. Та бүхэн харж угаачлан улсаан хот гадаад жуулчдын тоогоороо тийм ч их биш. Тийм ч учраас Монголоос жуулчд ирвэл улсаан хотын захиргаанаас илүү сайн үйлчилгээг үзүүлэх боломжтой. Манай улсад эмчлэгдэхгүй байгаа 40 орчим өвчнийг хамгийн хямд сүлийн үеийн тоног төхөөрөмж ашиглан нарийн мэрэгжлийн эмч нараар эмчлүүлэх боломж Бүгд Найрамдах Солонгос улсын Улсан хотын их сургуулийн эмнэлэгт байна. Бүгд Найрамдах Солонгос улсын Юу Медикал Тур компани өөрсдөө үйлчилгээгээ үзүүлж байгаа. Тиймээс илүү олон давуу талыг танд олгох юм аа. CK гэж шүдний эмнэлэг байлаа. Энэ бол одоо миний урд өмнө бол үзэж байгаагүй маш технологийн дэвшлийг одоо нэвтрүүлсэн ийм эмнэлэг байх юм. Шүдний имплант гэж орчин үеийн одоо энэ эмчилгээний аргыг орчин үеийн технологийн одоо шийдлэр одоо маш өндөр түвшинд хийдэг нь бол харагдлаа. За 3D принтерээр одоо шүдийг хэвлдэм бай. За мөн одоо 3D одоо тэр хэвлэх юу сканерддаг тийм аппаратаар хүний шүдийг бол сканердж 3D дүрс үүсгээд тэрийгэ бол 3D принтер хэвлж ингэж маш хурдан хугацаанд имплантыг хийдэг нэг сонирхол татлаа. Бүгд Найрамдах Солонгос улсын Улсан хот нь ажилдүүрийн хот учраас үйлдвэрлэлийн бохирдол ихтэй байсан. Хотын удирдлагууд хотоо эко болгохоор зорилт тавин амжилттай хэрэгжүүлсэн тул нийслэлийн хан улд үүрэгт туршлагаасаа хуваалцахаар болжээ. Бүгд Найрамдах Солонгос